Хөш, Агдуу. Чи юу хийгээд байгаа юм бэ? Явъя л да, тэр доор оюутан дотор байранд танилцах бүжиглэг болж байна. Гоё болж байна уу? Ай, янз юм болж байна. Яа, Найз нь ямар бүжиглж чадах биш ээ. Үгүй бүжигчтэй олон биш. Олон охидуудтай танилцах байхгүй. За, яа, яа. Охидууд гэснээс би өрөөндөө хотын охин урьчихсан. Хотын охин урьчихсан. Аа, нэрээ. Яа, хэрэндээ ширээнээр засцаа. Хэрэндээ тасгалдсан биш. Яа. Үгүй яах вэ? Өөрийнхөө хэмжээнд л. Хөш, хотын охин урьж яах гэж байгаа? Танилцахгүй юу? Танилцах яах гэж байгаа? Үерхэхгүй юу? Үерхэхгүй юу? Тий. Чи юу гоё. Гурвуулаа цуг үерхчихөө. Хоёулаа тэр охинтой чи цуг үерхчих л да. Зэрэг. Чи эрүүл байна уу, согтуу байна уу? Яасан? Би үерхэж байгаа чамтай зэрэг үерхэнэ гэдэг чи юу гэсэн үг? Яг чи үдээс өмнө үерхээд би үдээс хойш үерхчих. Багтаад гаргаж. Тэгэлдээ аглуу. Юу гэсэн үг юм бэ? Өгш. Чи нэг баяр болгоноор л охин ярьсан юм. Харин баяр болгоноор охидууд намайг тоохгүй юм чи би яах юм? Чи ингэ заяа. Хоёр давхрын 202-ын Болормоо байсан. Болроо юу? Тий, хөөрхөн охин. Хөөрхөн болроо. Хөөрхөн. Би хараагүй л дээ. Чи хөөрхөнсөн бол хөөрхөн байгаа байлгүй бодвол. Үерхдэг банд байхгүй юм шиг. Байхгүй. Тий. Болроог байж байгаа. Тэгээ. За, мандаа нэг чихэр өгч. Балаараа тий, би өөрөө арай гэж ширээ засаж явах чинь. Мань өлсөөд шүү дээ. Юу харамч юм бэ чи? Баяр болгоноор л нэг охин ярьсан явдгийг. Алло. Хөөх. Яа. Ямар аймар гангарцсан. Гоё юм уу? Ёстой гоё юм. Аав харин үхэр зараад мөнгө явуулж. Тэгэхээр нүчтэн наран туул гараад ирсэн нарвитал гоцлаа шүү. Чи тэг яг надад хэлээгүй. Нэг голоос ирчээд өөдөг шүү дээ. За, нэг голоос ирсэн гэ би чамайг би өөрөө өөрийнхөө хувцсыг сонгож авч болдгийн байгаа үстэй. Юу гэсэн үг вэ? Би хамт явах хэрэгтэй байсан байхгүй юу? Янз юм байна. Гоё юм. Юу вэ? Хөөх. Ямар гоё. Тансаглажээ нөгөөд чи. За, би одоохон заяа. Гялс хувцас сольчхоод ирье. Ой, чи хувцас сольж яах гэж байгаа? Юу, хувцас солиод хоёулаа ширээнийхээ ард сууя л даа. Хэн өөртөө чинь суух гэсэн? Үу, чи тэг хэнтэй суух гэж юм? Би нэг хотын охин урьчихсан юм аа. Аа. Чи найз охинтой болцсон юм уу? Үгүй. Одоохондоо яг болцсон чинь байхгүй л дээ. Зүгээр өнөөдөр их дотно танилцдаг юм уу гэж бодоод л. Тэгээд өрөөндөө урьсан. Тийм л шүү дээ. Чи найз охинтой л болцсон биш. Тэгээ чи надад хэлэхгүй байхад яад юм? Нэг голоос ирчээд өөдөө шүү дээ. Тэгэл нэг голоос ирсэн гэл би чамд долоон булчирхайгаа тоочж халбатай юу? Хөш, тэр охин чи хөөрхөн үү? Үгүй, би сайн мэдэхгүй байна. Би харъя даа. Дараа нь хараарай заа юу. Би өнөөдөр л харъя л даа. Ерөөсөө би чамд шинжээд өгье л даа. Чамд таарах охиноо. Аглуу би байж лээ л да. Болохгүй. Ерөөсөө ингэ би хараа чамд тус болоод л байж. Та хоёр ерөөсөө намайг байхгүй байх гэж бодчих. Би ерөөсөө саад болохгүй за. Чи ямар далдын хар малгай өмссөн биш. Нэг охин орж ирэх гэж байгаад би бас нэг охинтой сууж байвал ямар муухай банд вэ гэж боддгийм байгаа үдээ. За яад юм дээ, би байж лээ л да. Болохгүй, одоо манайд хүү ирэх гээд энэ гараа. Аглуу. Юу гэсэн үг юм бэ? Би саад болохгүй шүү дээ. За гараа манайхаас. Үгүй. Юу ерөөсөө ингэ би танад зурагт үзье. Оо ингэ манай зурагтыг танай өрөөнд тавьж идэггүй. Манай өрөөнд зурагт гарахгүй лээ. За худлаа яриад ах юм аа. Нээрээ. За ман наран солонгоо. Юу? Чи бид хоёрын багадаа нутагт давхуулсан нэг зураг байдаг чамд байдгүй. Ямар зураг? Яагаад чи хурдны морь унтсан, би цулбуураас натгацсан нэг зураг. Тийм байдаг. Надаа байдгүй, чамд байдгүй. Байлгүй яадгийн тэгэхээр чи хоёулаа хоёр уугаалгасан шүү дээ. Харин тий тэр яагаад? Тэгээ нэгийг чи авсан, нэгийг би авсан санаж гэнэ үү? Харин байдгүй, тэрийг үзье. Аглуу! Нэг голоос ирсэн гээл дайраад яах гээд байгаа юм. Чи балконоор орж ирээд байхдаа яадаг юм бэ? Яад чи өөрөө намайг оруулахгүй байсан биз дээ. Унаж өгвөл яах юм бэ? Тэгээд яах юм? Нэг голоос ирсэн нэг голынхоо шарилыг аваад явах уу? Ээж аав чинь намайг юу гэж хэлэх юм? Яад юм бэ Аглуу? Би чамд ерөөсөө саад болохгүй тхүү. Би чамайг манайд хүн ирэх гээд гар гэж. Нэг голоос ирчээд ямар чанга түлхдэг чи. За тэгээ нэг голоос ирсэн гээд аж ахуйн түлхэх юм уу? Манай аав чамд хэлээ үсттэй. Юу гэж? Солонгоо чинь дорой юм шүү, нялх юм шүү. Ардчилалд ордож яваарай гэж гуйсан биз дээ. Үгүй тэгэл хоёулаа цуг сургуульд явбал цуг сургуулиасаа ирээл хичээлээ цуг хийгээл хамтдаа л байгаа үсттэй. Тэгээ чи юун чанга түлхдэг? Би за уучлаарай, уучлаарай. Хөш Аглуу. Юу? Чи нэг юм санадаг уу? Юу? Хоёулаа Өнгийн голын эрэг дээр чулуугаар гэр хийгээл чи аав нь болоод би ээж нь болоод чамд цай аялж өгөөл тоглодог байсан те. Одоо бодоход их тэнэг байж те. Яагаад? Бага багадаа. Чулууг цай хоол гэж идэж угаалаа. Яаж азаар залгиад гахаад өгчээгүй юм. Тэгвэл чи хаан уулынхаа энгэрээр хонь хургаа хариулаа явж байснаа санад юм уу? Ий, одоо бодоход айдгийн шүү. Хонь хургатайгаа нийлээ чонд бариулчаагүй нэг юм. Чи яагаад байгаа юм бэ, хүний ярьсан юм болгоныг? Манайд хүн ирэх гээд байна, ойлгож байна уу? Наран Солонгоо. Юу? Чи нэг юм санадгүй. Юу? Чи бид хоёр нутагт байхад их бага байсан даа. Тэгээд хоёулаа нэг жимсэнд явж байгаад чи гараа халгайн түлээд би гар луу чинь шээж байсныг санадгүй. Санадаг. Тэгээд Тэгээд чинь чи тэр 4 5 настай байсан биз дээ. Тэгээ би багийнхаа мыг мартаагүй л байгаа биз дээ. Тийм байна. Одоо манай өрөөнөөс гар. Ээ, хаглуу би байж яа. Гар л гэсэн. Аа, яаж байна? Тайса яасан бэ? Яах гэж байгаа юм? Ингэжсэн нөгөө юу? Намайг орж ирээг бол хотын охин гэсэн чинь Солонгоогоо урьдсан авч байна. Биш ээ, биш. Яа тий. Чи цаагуур яваад Аглуу Солонгоо хоёр учиртай байлээ гэж зарлаач. Солонгоо нь бүр цайрч. Чи яах гээд байгаа юм бэ? Нөгөө Сараа чинь намайг алгачихлаа шүү дээ. Яаж байгаа тэр одоо? Юун Сараа вэ? Би чамд Болормаа гэж хэлсэн шүү. Чи Сараа гээгүй билүү? Үгүй ш. Сараа чинь хоёр хүүхэдтэй. Нөхөртэй тий. Тий. Алгадахаас яг том тэрэг хогийг. Тэгвэл би Болор гуйчих уу? Тэгээ Болроогүй. Манданы За чи зүгээр байгаарай. Э аа на на За маялаад байгаа. Гарал даа манай дөрөв. Найз нь саад болохгүй шүү дээ. Йоо, би чамд одоо манай дөрөв. Ээ. Би чамд Ээ, Аглуу бидний та. Үгүй. Уучлаарай, би та хоёр саад болцсон уугүй юу? Ой ой. Ой. Цэс тооч. Саад болцсон уугүй юу? Үгүй яалаа гэж. Орж болох уу? Орлого яах вэ? Яна өөрөө хэн бэ? Аа, би Аглуугийн найз, намайг Солонгоо гэдэг. Биш ээ, нэг голын хоёр байгаа юм уу? Аа. Үгүй би ийшээ суучих уу? Суу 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 суулгүй яах вэ? Суу. За. Аглуу. Би ч гэсэн сууя л та. Манайд нэг хүн зориулсан нэг л сандал байна. Хөөш. Найзаа. Хоёулаа. Яна. Хөөх Аглуу энэ надад уу ямар гоё. Чи өөй Гоё цэцэг байгааз. Баярлалаа Аглуу. Биш Аглуу би жуус ууя. Өө яна нээрээ. Би мартчих. Чи ус уучихаа. Чи бид хоёр онгийн голын усыг ууж өссөн. Би угаасаа жуус ундаа ууж болохгүй, чихрийн харшилтай. Тэгээд Аглууд ирэхлээр л албаар ундаа ууй жуус ууя гэхээр болохгүй чи ус уу гэж загнаад байдаг байхгүй юу? Тийм үү. Хөш Аглуу танайх ямар сэрүүхэн юм бэ? Би жоохон daarаад байна. Өө энэ миний дээл. Энийг нөмөрч. Би хичээлээ хийхдээ нөмөрч суудаг. Аглуу би ч гэсэн daarаад байна. Чи бид хоёр хөдөө daarч өссөн. Хоёулаа хуваад нөмөрчгөө. Хүүе яна. За чи өөрөө нөмөр нөмөр аа. Хөш Аглуу яах юм? Ингээл байгаад байх юм уу яах юм? Харин тий. Ингээл байгаад байх юм уу яах? Ёо ёо. Өөр чинь зоохгүй байна өө. Юу за. Хөш Аглуу би танайд тамхи татчих уу? За би татдаггүй юм. За яг тэг тэг. Ой, найзаа наад шиг нэг өгч. Чи тамхи татдаг юм уу? Өө бүр хаар нялхаас. Я худлаа яриад. Йой. Тэр Юу вэ чи? Хойш Аглуу чи. Яа, танад юу ороод ирсэн? Яа, эрүүс шилүүс милүүс юм ааш. Яа. Яста зоопаркт байгаа шиг болдог гэж да. Яа. Юу? Ай анааш юм аа. Ингэж янз. Чи яах гээд байгаа юм бэ? Чи хараач. Үгүй нөгөө охин чинь бас намайг олдохгүй шүү дээ нөгөө охин чинь. Чи ой. Би чамд охин зааж өгөх. Болох юм уу? Болно. Болно. Баярлалаа. Охин. Андуурч эндүүрэхгүй шүү. Чи. Солонгоо. Чи миний нар сар гэрлэгээ. Чи миний амьдралын минь Солонго. Одоо болно. Эндээс гарч үз. Ядаргаатай. Элчүүд эргүүлээд хэцүү юм уу? Аглуу би яах юм бэ? Гараа гар гар гар. Солонгоо. Би чамайг насан туршдаа үхэн үхтлээ зөвхөн чамайг хүлээн шүү. Ой, Чамайг ч гэсэн. Хүү, Яа зүгээр гараа. Яа юм. Хүүш аглуу. Хоёулахнаа байна гэсэн шүү дээ. Яах юм? Хүй хүй хүй. Гурвуулаа нээрээ энд ингэж байж байснаас манай байрны доод талд бүжиг болж байгаа, тийш очих уу? Хүүш нээрээ бүжиг гэснээс чи нээрээ бааранд орж бүжиглээч. Би бааранд багтахгүй шүү дээ. Хүүе. Яана бааранд орж үзээгүй ам уу? Бааранд яаж багтах юм бэ? Яана та хоёр хоёулаа орж үзээгүй юм уу? Хоёулаа бол бүр багтахгүй шүү. Яана миний юу яриад байгааг та хоёр ойлгохгүй байна уу? Хүүш охин чи энд жаахан илүүдэд байна. Чи гарч идэх үү? Өө хүн хүндээ илүүддэг юм уу? Яана хэдэн он бэ? Оноо мэдэхгүй бол яах гэж орж ирсэн? Ээж. За битгий уурлаарай, 2012 он. Яана за. Ямар Яана ядаж байхад өмссөн зүүснийг хараач ээ. Юу өмссөн юм бэ? Юу өмссөн? Энээс илүү юу өмсөл гэсэн юм? Өөрөө нэг гоё юм өмссөн ч юм шиг энэ тэндээ уранхай цоорхойч байх шиг. Яана чи яаж энийг ойлгох вэ? Би бол тэнгэр, чи бол газар. Би чамтай харьцмааргүй нөхөө. Хэн чамтай харьцах гэсэн? Чи өөрөө гаднаас орж ирж надтай харьцаж байгаа үстэй. Хүү чи ямар аймар хэрүүл охин бэ хөө охин. Хүүш охин чи ер нь гарчих вий. Яах гээд байгаа юм чи? Зодох гээд байгаа юм уу? Зодвол зовлон нүдүүл нүүр байна заа юу? Хүүш чи над гар мараа атгаад яагаад байгаа юм? Чи намайг цохих гээд байгаа юм уу хайшин? Аглуу битгий өмөрөөрэй би өөрөө учрыг нь олно. Хүү. Муу муудаад ярилгүй муу гацсандаа дээлгүй гэж чи яасан муухай охин бэ? Чи хүү чи болооч ямар аймар хэрүүлч болцсон юм. Овоо босгоогүй шаазгай юун дээр суух уу гэж. Чи уул үзэлгүй хормоо шууж, ус үзэлгүй гутал тайлж байгаа юм уу? Галзуу нохойнд гариг нэмэр гэж чи бид хоёр хэрүүлээр яах юм бэ? А? Тэгвэл хоёулаа хайчуулаад авд. За тэгвэл тэгье. Тэгээ. Хайч чулуу дав, хайч чулуу дав, хайч чулуу дав. За тэгвэл чон тарах уу? Тэгээ. Чонгоо чонгоо цавуугаа өгөөч. Цавуугаар явах нь уу? Аа ном сум хий. Ном сумаар явах нь уу? Ном сум хийж таны толгойг хахаръя. А юу гэнэ чи? Хаач нэ. Яана ийшээ хайчих чаа. Чон хөөгöd. Чон хөөгöd. Яана ямар хөөрхөн юм бэ? Ядаргаатай маа. Нэг иймэрхүү охидууд байдаг штэ. Наана нэг гинэн цагаах нэг тоглоол. Цаагаараа бүр ир эргүүлээ сурцсан. Муусайн бие үнэлэгч. Юу гэсэн бэ гэж? Йой. Бие үнэлэгч. Миний нутгийн охиныг үү? Тий, чиний нутгийн охиныг. Чгар! Хөөш аглуу би гарах юм уу? Аглуу би гарах юм уу те? Хөө би гарах юм уу? Үгүй чи өөрөө муухай үг. Чи өөрөө гэж чи ер нь над руу дахиж битгий утасдаарай заяа. Дахиж битгий мессеж бичээрэй ойлгоо. Үгүй хоёр таасан таас шудаан юу ч бодсон өөрсдөө. Юу аасан юм? Үгүй шүү дээ. Үнэн шүү дээ. Хоёр таасан таас шудаанууд юу гарсан чи над руу? Хоёр тэнэг юм. Хүүш, хүй охоо. Аглуу. Намайг уучлаарай. Би чамайг эндээс түрүүн гараа явчихаа гэж гуйсан биз дээ. Би бол нийгмийн болохыг гэж бодоогүй. Чи зүгээр түрүүнд миний хэлэхэд гараад явцсан бол ийм Харин тийм ээ. Аглуу. Би уул нь чамд гай болъё гэж бодоогүй юм. Гай! Би чамд хэлэх үү? Чи бид хоёр нэг голд тоглож өссөн нь гай. Тэгээд нэг 10 жил төгсөөд их дээд сургуулийн хуваарь аваад нэг сургуульд нэг дотуур байранд. Яаж байгаа чи? Яагаад намайг ингэж хэлж байгаа юм? Нэг голоос ирчин. Манай аав чамд хэлсэн биз дээ. Солонгоочинд ороо юм шүү, нялх юм шүү. Арчил тордож яваарай гэж гуйсан биз дээ. Аглуу. Чи эзэн юм байсан. Чи яасан том болцсон? Яа тий? Би чамд хайртай. Наран Солонгоо. Намайг уучлаарай. Би үнэхээр тэнэг хүүхэд юм аа. Намайг уучлаарай заа юу. Би уурандаа л тэгээд хэлчихлээ шүү дээ. Чи санаж байна уу? Чи бид хоёр өнгийн голын хөвөөндөө баахан цагаан чулуу асгачаал энэ бол чи бид хоёрын адуу мал. Тэгэл би аав нь болоод чи ээж нь болоод намайг уучлаарай. Би одоо ахиж чамд нэг удаа ч хатуу үг хэлэхгүй заа юу. Хоёулаа сургуулийн бүжгэнд очиж орох уу? Тэгээ. За тэг.